Саман оо. Миний нэг захиалсан юм ер сайн гэдэг чисэн. Оо энэ танаас тайлсан байна. Аа энэ юм уу те? За. Улаанбаатар Монголиа болд Эрдэнэ баяр гэж. Энэ хайрцагтай бүгдээр нэг хамт задлаад үзээд байна дээр юу би одоо харъл. Юу вэ? Цасны хотгоо байна. Улс орнуудын шууд ээлгэмж. За. Handmade in Italy гэж байгааз. За ингээд энэ бол цасан гүнжийн шидэж шахаа биш. Эрдэнэ баярын РК-гийн шидэж шахаа ингээд Италиас хийгдэж ирсэн байна. За энэ ямар учиртай вэ гэхээр Итали руу Ventaso гэдэг дэлгүүрээс онлайнаар юм готл захиалга одоо хийдгээ гэж байгаа. Тэгээд 50 сая төгрөл 5000 ш 50000 ш бүр 50 сая төгрөлийн загвараас өөрөө яг хүснэ одоо ингээд интернетээр улан ямар байх юм, ямар өнгөтэй байх юм, үдээстэй байх юм, үдээсгүй байх юм гээд ингээд юм захиалга загвар хийдгээ гээд надад тэгж ярьсан бохгүй. Тэгээ би захиалсан. Тэгсэн чинь 10 хоногийн дараа таны захиалга ирслээгээ сайн над руу энэ дэлгүүрээс ярьсан. Би нэг ийм загварыг ингээд захиалсан. Яг ардны юм одоо улан юм лак оруулах та. За тэгээд нэг онцлог нь болохоор одоо энэ дээр ингээд нэрээ бичүүлж болтго. Одоо энэ дээр ингээд РК гэдээ бичсэн байгааз. Тэгэхээр 12 сарын 30-ныг хүртэл энэ нөгөө нэг жинхэнэ гар гаргаар хийж байгаа гутлыг ингээд бэлэгтэй ингээд бас урамшуулттай байгаа юм байна. Урамшуулт нь юу гэхээр та гутлынхаа материалыг ямар материал сонгон тийм яг тэр сонгосон материалаар тань одоо ийм бүсийг одоо энэ 120 еврогийн үнэтэй юм лээ бүсэн тусдаа. Тэгвэл энэ бүсийг бол одоо бонус болгож 12 сарын 30-ныг хүртэл ингээд захиалж байгаа юм. Тэгээ би бас энэ бүсэн дээрээ бас ингээд нэрээ бас ингээд бичүүлсэн. Энд нөгөө нэг симплүүд нь л да. Ямар уултай байх юм тийм ээ зузаан байх юм уу нэмгэн байх юм уу жишээлбэл би яг энэ улнаас сонгосон байхгүй юу энэ вибрам гэдэг юм уул маш зөөлөн хэрнээсээ бас юм жоохон зузаан дуу энэ нөгөө сүлийн юм бас нөгөө эргэтэй гутлын загварын тренд болж байгаа юм гутлууд байгаа тэгээд энд одоо жишээлбэл гутлын материалууд байна л да одоо юм гоёлын гялгар байх юм уу юм ирээн байх юм уу тийм ээ туглын хайрс байх юм уу өхрийн шир байх юм уу одоо жишээлээр энэ голд их баяр гэж чинь энэ ганцхан байгаа юм биш үү энэ ганцхан ирсэн байгаа симпл загвар юм байна манай хөтлөгч нар дуучид шинжил болохоос өмнө энэ гутлыг ирээд төрүүлж ирсэн нэнийг бас аваарай гэж хэлж байна. Энэ бол DIS гэдэг Италийн одоо жинхэнэ handmade буюу гар урлын энэ хүү загвар захиалга энэ гоё үйлчлэгийг Ventaso дэлгүүрийн хамт олон Монголдо нэвтрүүлсэн юм байна. Залуучуудаа бүгдээ бас гоё гутламс юм. Мэдээж эрэг хүний өснө гоё, гутлан гоё байх юм бол өмнөртэй бас гоё цацчил. Тэгэл болцдог шүү дээ. Амжилт хүсье.